Засгийн газрын онд 1 сая жуулчин Монголд хүлээн авах зорилт тавьсан. Гэвч энэ зорилт хэд хэдэн шалтгаанаас болж биелүүлэхгүй байх талтайг аялал жуулчлалын бизнес эрхлэгчид үзэж байна. Учир нь Монгол орныг зорин ирж байгаа жуулчдын хувьд сэтгэл ханамжтай буцаж чаддаггүй нь жуулчдын дийлэн хувьд нь ажиглагдчихэ. Манай улсад жуулчин ирдэггүй биш ирдэг. Тодорхойлбол 2013 онд 417,815 жуулчин ирж байсан бол 2014 онд энэ тоо 329,844-т хүрчээ. Та үзүүлэлтээс харахад жуулчдын тоо буурсан. Энэ үйлчлэгээний байгууллагын чанар стандарттай холбоотой байгаа юм аа. Зочдыг байршуулах, байр одоо хоноглох газар, хооллох газруудын асуудлаар бол бид нар бол эрс шинжилт хийх ёстой. Тэр зүтийнх л одоо энэ Монгол улсад мөрдөгдөж байгаа энэ стандартад өөрчлөлт оруулах ёстой. Ингэжээж бид нар сая одоо энэ зочид буудлууд, ресторанууд, зоогийн газрууд, кино театрууд, за музей. Одоо музейд ороод яхад одоо амаараа тайлбарлаад байгаа болохоос одоо олон улсын стандарт нийцсэн одоо нөгөө тухайн одоо сонирхогч өөрийнхөө дуртай хил дээр одоо чихвч хийгээд сонирхоод явдаг ийм одоо технологи бол дэлхийд дахинд одоо гарцсан гэж байна. Тэгвэл одоо Монгол улс инлээ бол орох хэрэгтэй байна. За тэгэл одоо энэ музейг одоо зарим улс орн бол одоо төлбөргүй болгоцсон мэтэр юмнууд байж л байдаг. А тэгвэл одоо энэ асуудлыг бол а гурав дахь нэг асуудал нь бол Монгол улсад ирж байгаа жуулчдын нэг зовлон бэрхшээлтэй юм нь юу гэхдээ зэрэг Монголын одоо дид үзтийн одоо их тодорхойгүй байдаг, хөгжил муу байдаг. Авиа компаниудын одоо нислэг тодорхой бос байдаг. За хизээ нисэх нисэхгүй тодорхой байдаг. Хүн ирүүл нисэн ирэхгүй бол одоо нисэхгүй гэдэг ийм зарчим үйлчилдэг. Ийм учраас одоо энэ дээр бол одоо Монгол улсын төр нэлийн хатуу шаардлага шахалт тавьж одоо ажиллаа тэр олон улсын стандартад нийцсэн үйлчилгээ үзүүлэлт дээр л онцгой гарах ёстой. Монголыг зориод ирж байгаа жуулчдын ярьдаг хамгийн ихний асуудал бол хөтчийн компани үйл ажиллагаа зочд буудлуудын үйлчилгээ байна. Одоогоор улсын хэмжээнд 700 гаруй зочд буудал байгаа ч үүний эрдөө 60 хүрэхгүй нь олон улсад зөвшөөрөгдөх хэмжээний үйлчилгээтэй гэсэн судалгааг аялал жуулчлалын үндэсний төвөөс гаргачээ. Тиймээс ихний ээлжинд аялал жуулчлалын байгууллагуудын үйлчилгээг сайжруулах, хөтөч бэлтгэх, эртэн зоогийн газруудын үйлчилгээг сайжруулах хэрэгтэй. Үүнээс гадна туур оператор компаниудын Монголд явуулж байгаа аяллийн маршрут нь шахуу хөтөлбөртэй байдгаас олж жуулчдын сэтгэл ханамж бурдаг байна. Түүнчлэн наад захын музей үзэм рүү үзэхэд л хөтөч нь аман орчуулга хийж өгдөгч орчин үеийн стандарт руу дөхөхөйг ивэл 2-3 хэлээр тухайн үзмийн тайлбарыг орчуулах шаардлагатай. Монгол улс энд ирэхэд бол тэр түүхийн болон бусад одоо маш олон одоо үзмрүүд байна, энэ музейнүүд байна, бусад одоо зүйлүүдээр бол бид нар үзүүлж үйлчлэх одоо юмнууд бол байна л да. Тэгээд зүгээр өнөөдөр энэ одоо ер нь бол аялал жуулчлал гэдэг бол үйлчлэгээний салбар. Үйлчлэгээний салбар маань олон улсын стандартад дөхөж очисон ийм үйлчлэгээ үзүүлж чадчихныг үйл харахан бос чадахгүй. Жуулчдыг татах тэдний тоог өсгөхийн тулд туслах дэд бүтцийг хөгжүүлэхээс гадна төрийн бодлогыг тодорхой болох цаг болсныг жуулчд болон энэ салбарт ажиллаж байгаа мэргэжлийнхэн үзэж байна.